За, танд нэг боломж үлдсэн шүү. За, наашаа ойртоорой. Яг одоо таны энэ сайхан цэнхэр зангиатай энэ сайхан залуугийн дотор өмд дотор юу нуугдгийг хамтдаа сонирхъя. Таны дотор өмд дотор юу нуугдаж байна вэ? Зангаа. Дотор өмд дотор юу? Дотор өмд дотор чи дахиад зангаа байт юм. Энэ нэг сонин залуу биш үү? Дотор өмд дотроо яагаад зангаа нүүдэг байх вэ? ч доо сонин болоо явчлаа шүү. За, наашаа ойртохыг хүсье. За, хариултыг сонсъё танаас. Энэ хүний бахархал. За, бүх бахархлынхаа нэршлийг нэг сайхан чангаар нэг хэлчихье. Та мэдээд байна. Нэг хариулт хэлэх гээд байна. Би бол мэдрээд байна. За, сонсъё. Мэдэхгүй. Мэдэхгүй юу? За, би хариултыг хэлье гэж бодож байна тэгвэл. Хариултыг хэлье гэж. Таны нэг боломж дууслаа. Тэ, баярлалаа. За, тэгэхээр хариулт бол маш энгийн байгаа. Тэгэхээр дотор өмдөн дотор одоо зангаа ууж байгаа ойртоорой. За, тийм байна. Шар цагаан будаанууд байж л дээ. Тэгээд бүгдийг ингээд саванд хийж сэгсэрч холж байгаад тэгээд тагийг аваад асгасан чинь хоёр тийшээ өнгөөрөө ялгарчихсан байна. Яагаад ингэсэн юм? Шар цагаан будаануудыг саванд хийж сэгсрээд тагийг аваад асгасан хоёр тийшээ ялгарсан байна. Яагаад ингэсэн юм бол? Мэдээж нэг шар өнгийн нэг цагаан өнгийн будаан байсан байна. Тийм ээ? За. За, тэгвэл маш амархан асуулт. Маш амархан асуулт. Хүн яагаад орлогоо явдаг вэ? За, дахин нэг. Мод. За, боломж дууслаа. Маш баярлалаа танд бас амжилттай болсон. За, наашаа ойртоорой, наашаа ойртоорой. Энэ залуу маань нэлээ оюуны бидтэй залуу болоо гэж бодоод байгаа. Тэгэхээр бас хариултыг хэлэх болоо гэж бодож байна. За, нэг. Ор хүн рүү очих. За, баяр хүргэе. Мэдээж ор хүн рүү очихгүй учраас мэдээж хүн орлогоо явж унтах нь тодорхой. За, наашаа ойртоорой, ойртоорой. За, тэгвэл маш амархан асуултуудыг асууя гэж бодож байна. За, дараагийн асуулт ийм асуулт байна. Өвөр монголчууд аливаагийн хэллэгийг бас нэг сонин сониор хэлдэг, тийм үү? А бид бүхэн бараг бүгдээрээ сайн мэддэг. Тэгвэл галимран биеийн халтиргаа гэж өвөр монголчууд юу хэлдэг юм бэ? За, саяны тэнд баярлалаа. За, сонсъё. Юу гэлээ? Асуулт. Галбир биеийн халтиргаа гэж юу хэлдэг юм бол? А нэг, хоёр, гурав. А амны хавцаар унших гарахгүй. Би гайхлаа нүдэ амны яг ажиллаад байгаа будаа гэсэн. Ингэсэн юм чи. За. Бас нэлээд сэргэлэн залуу байх. За, ямар ч байсан хариулж чадсангүй. Уучлаарай. Зулдаа суухыг хүсье. Баярлалаа. За, одоо энэ залуугаар хариултыг би дуусгая гэж бодож байна. За, сонсъё. Уран бололт. За, баяр хүргэе. Мэдээж уран бололт байдгүй яах вэ? За, танд түүнийг боломж үлдсэн байгаа. За, тэгвэл наашаа жоохон ойртох хүсье. Тэгвэл өвөр монголчууд бачин явдлын бээлий гэж юу хэлдэг? Аа, за. За, баяр хүргэе. Мэдээж тараас бэлгэвчийг хэлдэг юм байна. За, баяр хүргэе. Алга ташаа, алга ташаа яасан бэ? Хариулаад ажиллах манай залуучууд байна. Одоо сэрсэн чинь харуул нь орж ирдэг хэлж байгаа юм л даа. А хаантаа удахгүй болох танд би таныг эрт давамгай байдлаар ялалт байгуулж байхыг үзлээ, зүүдлээ гэж хэлсэн байна л даа. Тэгсэн хэдхэн мөчийн дараа тэр хүний толгойг нь цавчсан юм байна. Яагаад ингэсэн юм бэ? Тэр дайнд ялгаргүй байсан үү? За, бүрэн. За, суулаа. За, хариултыг сонсъё. Баяр хүргэе. Мэдээж тэгэлгүй яах вэ? Унтсан байсан байна. За. За, ямар ч байсан гурван сайхан залуу маань үлдсэн байна. Тэгэхээр миний ерөнхийдөө одоо яг би бол одоо яг өөртөө байгаа асуултуудыг асуугаад байсан.